За сайн байцгаана уу эрхэм хүндэт телевиз үзэгчдээ. Одоо та бүхэндээ Америкийн нэгдсэн улсаас импортлж байгаа дэлхийн эрүүл мэндийн салбарт хувьсэл хийсэн байгалийн 100% гаралтай өв сургамж жимсний охиос бүрдсэн бүтээгдэхүүний талаар танилцуулах гэж байна. За тэгэхээр би та бүхэндээ товчхон одоо дөрвөн цаслагт бүтээгдэхүүнээ маань Хатан хаан нэртэй энэ ягаан өнгөтэй цус цэвэрлэгч Виротролын нэртэй бүтээгдэхүүн маань 2000 гаруй өвчнийг ангаах одоо хүчин чадалтай ийм одоо өв сургамж жимсний ох байна. Энэ ногоон нь хоол боловсруулах эргэтэн системийг эсийнхэн төвшөнд нь суурьаар нь цэвэрлэдэг. Зайлшгүй энэ ягаан бүтээгдэхүүнтэйгээ хосоороо хэрэгэлдэг. Хоол боловсруулах эргэтэн систем гэхэлэр амны хөндийнээс ахвалаад аанус хүртэл бүх замыг нэрлэнэ. Улаан хоолойны улаалт, улаан хоолойны шарх, ходоодны улаалт, хеликобактер одоо 21-р зууны тахал нэртэй одоо сахарын өвчин байна. Үүнийг сайхан одоо эдгэрэлтийн 98% баталгаа өгж байна. За нарийн бүдүүн гисний шамбрам, эрүүл аргаар жингээ хаягч гэдэг юм одоо ийм их гайхалтай олон сайхан одоо юун дээр үр дүн гаргаж байна. За дараагийн бүтээгдэхүүн болох Vitality нэртэй энэ улаан бүтээгдэхүүн маань айл гэрт аж аргалыг бэлгэлдэг. Нэгэсэндээ энэ бүтээгдэхүүнийг хэрэглэлээ төв мэдрэлийн систем асар хурдтайгаар сэргснээрээ хүний дотоод шуурдлын бүх булчирхаануудын дааврын ялгарт сайжирснараа бага арцганы хөндийн эргэтэн системийн үйл ажиллагааг супер сэргээж өгч байна. Ингэснээрээ одоо эрэгтэйчүүдийн төрөө булчирхааны өрөвсөл, төрөө булчирхааны томролт, бэлгийн сулрал, эмэгтэйчүүдийн бүх төрлийн өвчлөл одоо уйланхаа, геста, ургацаг, мём, умаа хүзүүний улаалт гэх мэтлэнгийн одоо дээрээс нь үргүүдлийн 1 2 3 дугаар зэргийг одоо ангааж байна. Мөн одоо бэлгийнхэн амьдрал нь холдсон гэр бүл дээр маш гайхалтай сайхан одоо халуун дулаан уур амьсгалыг бий болгож чадаж байна. Дээрээс нь архаг ядраа стресстэй хүмүүсийн бүтээгдэхүүнийг хэрэглэснээрээ ангаагдаж байгаа ийм сайхан байна. Дээрээс нь бисраз арьс өнгөний өвчин дээр болоод энэ бүтээгдэхүүн маш сайн үр дүн өгч байна. Дээрээс нь хамгийн одоо энэ сүүлийн бүтээгдэхүүн болох мультивитамин нэртэй энэ бүтээгдэхүүн маань одоо хүн хоол хүнснээс авах ёстой бүх эрдэс минерал, амин дэм, амин хүчил, микро макро элементүүдийг бүгдийг нь авч чадсанараа энэ одоо даралт харуулт гэдэг маань маш их залуужж байна, өвчин маш их залуужж байна. Тэгвэл яг нь харуултаас үүсэлтээ өөрөө өөртөө үйлчлэх чадамжгүй болчихсон хүмүүс, саас ажилтай хүүхдүүд, булчингийн чангаралтанд суларсан булчин чангарах мөн одоо хэлгүй хүүхдүүд маш ихэд орж байгааш гэдэг юм уу. Энэ хоёр бүтээгдэхүүний хосоор нь хэрэглэснээрээ зүрх судасны бүх төрлийн үйл ажиллагааг ангааж байна. Уушгины бүх төрлийн асуудал, элгэний асуудал хосоор. За мөн энэ дээр нэмээд энэ ногооныгоо гурвуулангийн ингэж нэмж хосоор нь хэрэглэснээрээ үе мөч холбоосон эд ясан дээр одоо гайхалтай сайхан үр дүн өгч байна. За энэ ягаан бүтээгдэхүүн маань дангаараа одоо нүдний бүх эмгэг хамарных чихэндээ тусааж болдог. Хилэн дороо цасаж хэрэглэсэн мөртлөнгөө яах нь бас нүдэндээ хамрандаа чихэндээ тусааж болдог ийм бүтээгдэхүүн байгаа. 93% хараагүй байсан залуу энэ бүтээгдэхүүнийг одоо 20 хоногийн дотор хэрэглээд хараа ороод сайхан оюутан болоод явсан ч түүх байгаа. Хөвсгөл аймгийн Эрдэнэцэн Лүм сумын Хишиг жаргал гэдэг эмэгтэй өрөөс нь нүдэн 6 жил хараагүй, нөгөө нүд нь 12 жил хараагүй байсан эмэгтэй энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж одоо хараа орсон сайхан 20 хоногийн дотор хараа орсон сайхан үр дүн байна. За ингээд цаашлаад сахарын өвчлөл дээр ихээр 13 наснаас эхлээд инсулинийг тариулж 35 жил инсулин тариулсан эмэгтэй өнөөдрийн бүтээгдэхүүн хэрэглэж ямар сайхан гайхалтай үр дүн үзэж гэнж гэдэг юм уу. Дээрээс нь ногоон бүтээгдэхүүн маань одоо бөөрний, давсагны цэсний 3 см-с татгших чулууг усгалж хайлуулах одоо ийм заалттай байгаа. Говьалтай аймгийн Банзаа Гаяа гэдэг нэг залуу байгаа. Ангаа ухааны дээд сургуулийн захирал залуу байна. Энэ хүн дээр бол гарсан супер үр дүн байгаа. Энийг бол хэлэхгүй байхын арга байхгүй. За бөөрөндөө 2.1-ийг харьцах нь 2.8-ын чулуутай байсан залуу энийг одоо 45 хоног хэрэглэж өнөөдөр ямар гайхалтай сайхан үр дүн гарсан бэ? Аппаратанд орчихсон хүмүүсүүд энэ бүтээгдэхүүнийг хэрэглээд гайхалтай сайхан эдрэлийг олж байгаа ийм сайхан үр дүнгууд байх шээ те. Мөн эрүүл аргаар жингээ хаясах улсууд их сонирхолтой байдаг. 21 хоногийн дотор 10 хил жингээ хаясан өмж байх юм. Гормоныхны асуудлыг тэнцвэржүүлээд өгөхлөөр энэ гурыг хосоор нь хэрэглэхээр жингээ хаяж байгаа ийм сайхан асуудлууд хүртэл гарч ил байна. За энэ гурван бүтээгдэхүүн маань хосоороо үе мөч холбоосон ясны одоо өвчлөлдөр маш их үр дүн гаргаж байна. За нуруу нугасны 3 4 5 дугаар үеийн нуглын суулттай одоо 13 сая төгрөгийн хагалгааны заалттай ирсэн одоо Дорнод аймгийн Алтан совд гэдэг хүний бол үр дүн бол маш их мэддэг болсон хүмүүсүүд манай бүтээгдэхүүнийн одоо өндөр чадамжийн юу гэхээр мэдрэл хоорондын дамжих чанар гэдгийг супер сэргээж өгч байгаа учраас манай бүтээгдэхүүн ер нь бол эсийн төвшөнд үйлчлэгээ үзүүлдэг. Цэвэрлэгээ явагддаг. Хүний бие организм дотор хуримтлагдсан 10 гаруй төрлийн хор хорлого бохирыг хүний 9 сүвээр нь гадагшлуулж чадаж байна. Ингээд одоо та бүхэндээ яриад бол дуусашгүй одоо тийм их сайхан олон үр дүнгууд байна. Одоо 5 сард олон улсын
сургалт семинарт оролцоод ирлээ. Дандаа том эрдэмтэн доктор профессорууд оролцлоо. Энэ бүтээгдэхүүнийг үнэхээр цэвэр эмгүй, мисгүй эмчилгээний том орон зай гэж одоо нэрлэж байна. Энэ бүтээгдэхүүн маань эрүүл хамгаалахын яамны тусгай тодорхойлтыг авсан байгаа. Ийм учраас энийг хэмбугаач одоо айцгүйгээр хэрэглэж болох ийм байх нэ. За ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Манай бүтээгдэхүүнийг одоо хүн өнөөдөр өвдөж зовсон хойноо биш, өвдөхөөс өмнө урьдчилан сэргийлээсэ гэж л одоо та бүхэндээ хүсэх байна. Ахмадуудаа баярлуулъя хамгийн супер шагналтай шоу тоглолт 2017 оны 9-р сарын 30-нд 19 цагаас UB Palace-ын концертын их танхимд ердөө ганцхан удаа болох гэж байна. Тоглолтод Монгол Улсын говийн жүжигчин Далантай, Чулуунхүү, Инхцул, Батбаяр, соёлын тэргүүний ажилтан Бат сайхан Батулд, Идэр Жавхлан, Чимболор, Чулуунбаатар, Энхмэнд Бурмаа олон бусад уран бүтээлчид оролцсноо. Азтай үзэгч таныг автомашин, ихтгэл хамбад бараалхах эрхийн бичиг 10 хүн, манжуурын аялал 10 хүн болон бусад супер бэлгүүд хүлээж байна. 9-р сарын 30 шүү. Тань энэс хоцолж болохгүй шүү. Тасалбар хүргэлтийн утас 86 86 86 86 86 86 76 76 Ахмадуудаа баярлуулъя. Тоглолтын ерхий ивент итгэгч Эко байгаль тур компани. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нээгдлээ. Солонгосын шилдэг эмэгтэйчүүд өргүүдийн CL эмнэлэг Монголд нээгдээд удаагүй байгаа ч гэлээ чамгүй олон гэр бүлүүд эх орондоо амжилттайгаар үр шилжүүлэн суулгах ажилбарын ачаар жирэмслээд байгаа юм байна. Солонгостой төдийгүй Азта үр шилжүүлэн суулгах ажилбараараа тэргүүн игнэнд бичигддэг. Ангаах ухааны доктор профессор Чой эмчийн Монгол улс дахь үзлэг тун удахгүй болох гэж байна. 안녕하십니까? Монгол CL эмнэлэгт өөрийн багш болох доктор Чой эмчийн урилгаар ирж ажиллаж байгаадаа миний хувьд туйлын баяртай байдаг. Энд нээгдсэн эмнэлэг маань маш саруулхан тоглог байртай. Миний хувьд яг л Солонгосын дээд зэрэглэлийн эмнэлэгт ажиллаж байгаа юм шиг сэтгэмж төрдөг. Удахгүй Чой эмч маань өөрийн байгуулсан CL эмнэлэг дээрээ ирэх гэж байгаад би ч гэсэн баяртай байна. Маш олон гэр бүлүүд үр шилжүүлэн суулгахаас өөр аргагүй байдал орох тохиолдлууд гарч байна. Бидний хувьд энэ гэр бүлүүдэд туслаж аз жаргалтай, ирээдүйдээ эрүүл гэр бүлийн төлөө чадах бүхнээ дайслан ажиллаж байна. 안녕하세요. Сайн байцгаана уу? Өргүүдэл гэхээр л хүмүүс эмгтээчүүд буруутай мэтээр ханддаг. Сүүлийн үед эрэгтэй өргүүдэл элбэг тохиолддог болоод байна. Гэхдээ эрэгтэй өргүүдлийг ч манай эмнэлэгт эмчилж байгаа. Шинжилгээ хийлгэсэн өвчтөн болгоны мэдээллийг телемедицин буюу цахим хэлбэрээр Чой эмчид очдог. Ингэснээр бид нар харилцан ярилцаж яаж энэ асуудлыг даван гарах вэ гэдэг асуудлаа шийддэг. Чой эмчийг бид нар ч гэсэн тесэн ядан хүлээж байгаа. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нээгдлээ. Миний хувьд 6 дахь жилдээ Монгол улстай өргүүдэл эмэгтэйчүүдийн чиглэлээр ажиллаж байна. IVF ажилбар амжилттай хийгдсэн анхны монгол хүүхэд маань одоо 5 ай хүрч байгаа. Энэ бол бидний амжилт бас бидний бахархал. Тун удахгүй та бүхэнтэйгээ халуун дотноор уулзах болсондоо баяртай байна. Ийхүү Азийн өргүүдлийн холбооны гишүүн өргүүдлийн шилдэг эмч ангаах ухааны доктор профессор Чой Монгол улсад өөрийн ээлжит үзэлгээ хийх гэж байна. Үзлэг зайсангийн гигантын цогцлбарын CL эмнэлгийн өөрийн байранд болох гэж байна. Та дэлгэрэнгүй мэдээллийг доор хуудснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцолбор нээгдлээ. За зөвчтэй би та бүхэн детокс цаг танилцуулах гэж байна. Энэ цаг яа танилцуулж байгаа гэхээр би бас өөрөө үр шимийг мэдрээд явж байгаа хүн байна. За найлханд нь бол юу орсон бэ гэхээр ногоон цай, ногоон гондны үр, багвахаа цэцэг, уулуун цай гэдэг маш олон хүний бид хэрэгтэй. За мөн цагаангаа хүртэл орсон байдаг. Тэгэхээр эдгээр бүтээгдэхүүнүүд маань мэдээч хэрэг таны арсыг толгойр болох, залуужуулах, хүчлээг арилгах, за мөн гиз дүүрдэг бол гиз дүүрлтийг арилгах, гизний өвчнийг арилгаж, гөрөлцөх хөдөлгөөнийг сайжруулах, за мөн залуужуулах. Дээрээс нь та нойргуудыг өвчтөй бол сайн унтаж амрах гэд гайхалтай үр дүнг үзүүлдэг. Дандаа байгалийн эрдэс бодисууд орсноороо энэ цайны гол онцлог давуу тал нь юм а. Өдөржид та бүхэн хэрэглэнээр толгойр арьстай болоо зогсохгүй өөрийн хүссэн жиндээ хүрэх боломжтой юм. Заавал ч дасгал хөдөлгөөн хийгээд байлтгүй ажил ихтэй хүмүүс маань цайгаа уугаад байх юм бол гизний гөрөлцөх хөдөлгөөн сайжраад биед агуулгдсан бүх хорт муу бодисууд гадагшлаад таны арьс цаанаасаа толгойр болоод та хамгийн сайхан биетэй эмэгтэй болох бүрэн боломжтой юм шүү. Гол цайг ерөөсөө илүүдэлжинтэй охид бүсгүүчүүд, залуучууд бүх насны улсууд энэ цайг уухад бол ер нь биед маш их үр дүнтэй. Эднэрийг бол хавсарч хэрэглэж ийм үр дүн төрж байгаа шүү. Фитнесээр бол хичээлж байгаа. Gold Max-ийн юг хөлрөгдөг хувцсыг багшийнхаа зөвлснөөр өмсөөд 15 минут би алхахад бол маш их хэмжээний хөлсийг бол
гаргаж байна. Би бол ер нь олон жилийн тийм цэллүүттэй байсан. Тэрийг бол энэ Goldmax-ийн хувцаар бол ерөнхийд нь гаднаас нь зөөлж тэгээ хөлсөө гаргаж тэгж галбирж турж байгаа. Манай компани Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи, нано технологи болон трансдермал технологиор үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнийг оруулж ирээд нэлээдгүй хугацааг өнгөрүүлсэн. Энэ хугацаанд маш олон сайхан үр дүнгууд үзүүлсэн энэ сайхан намрыг угтчихад бид хүн баяртай байна. Онцгой шилдэг үр дүн үзүүлж байгаа хэсэг бүтээгдэхүүнийг танилцуулъя. Тэгээ нүдний бүтээгдэхүүн өөрийнх нь гол үйлчилгээ болвол нүдний болор цайрах, мөн ойрын болон холын хараа алдах, нүдний судасны нарийсал, шар эдийн тэжээлийн дутагдал, мөн нүдний болрын болонгартал тэгээд шимэгдүүлэх үйлчилгээ үзүүлдэг. Мөн болор цайрах, нүдний даралт ихсэх энэ тохиолдолд онцгой сайн үр дүн үзүүлдэг. Манай зүрх судасны бүтээгдэхүүн цусндах сахарын хэмжээг докторжуулж өгнө, дотор өөхний холестеринийг бууруулж өгнө, мөн зүрхний хэм алдах, зүрхний пульс ихсэх, багасах, даралт ихтэх, даралт харавсны дараа саажилт болох эдгээр тохиолдлууд маш сайн үр дүн өгдөг. Судасны бүдүүрэл, судасны нарийсал, судасны хатуурал, тархины цусан хангамжаа дутагдал зэрэг тохиолдолд маш сайн үр дүн үзүүлдэг. Зүрх судасны бүтээгдэхүүнийг хэрэглэснээр хамгийн түрүүнд минь даралтны өдөр болгон уудаг ийм хүмүүс манай энэ наалтыг нааж хэрэглэснээр даралтан тогтворждог, мөн даралтны юм уухай болдог. Харвалт өгөө саажсан хэвтрийн байдалтай байгаа хүнээр асруулж байгаа нэлээд хүндрэлтэй байгаа эдгээр хүмүүс бол алхамаар курс хэрэглэсний дараа сайжирч эхэлдэг. Хөдлөхгүй байсан гар нь хөдлөхтэй, мдээгүй байсан тал нь мэдээ орж айжмаар алхаж хөл дээрээ босож явдаг. Ийм сайхан үр дүнгууд гардаг. Дархлааны бүтээгдэхүүн байна. Энэ мэдээж дархлаа суларсан тохиолдолд дархлаагаа сайжруулах зорилгоор хэрэглэж олно. 20 дахь том үйлчилгээ нь үрвслийн процессыг дарангуулж өгдөг. Үрвслийн эсрэг үйлчилгээтэй 25 дахь туссан тохиолдолд энэ иммуни бустер гэдэг бүтээгдэхүүнийг хэрэглэхэд идэвхжлийг нь зогсоох, биед нь гарах тэр хүндрэлүүдэд нь арилгахад нь тус тийм болдог. За дараагийн бүтээгдэхүүн болохоор эрэгтэйчүүдийн бүтээгдэхүүн байна. Төрөө болжиргааны үрвсэл, төрөө болжиргааны томрол, шохоожил, дээрээс нь бэлгийн сулралд орох өргүүдэлтэй байгаа үеүүдэд маш сайн үр дүн өгдөг. Эмэгтэйчүүд гэдэг бүтээгдэхүүн маань бидний эмэгтэй хүнд байдаг өндгөвчний үйл ажиллагааг хэвийн болгоод эстроген дааврыг хэвийн хэмжээнд ялгаруулснараа эрс зэвэршилтгээ санаа зовоогоод байдаг зүйл эмэгтэйчүүдийн өрөвсөл, мям киста аваргах бүх зовиороод шинж тэмдгүүд арилж ирдэг. Танаас ялгарах ёстой даавар гормонууд хэвийн ялгарснараа улам илүү эрч хүчтэй. Яг 25 наснаас өмнө амар байсан тэр хэмжээнд илүү галбирлаг юм залуухан болгож өгдөг. Манай үе мөчний наалтны гол үйлчилгээ нь бол үений өрөвсөл, үеинд асуургах, нурууны суулт, хазаалт, мөрөөлт, тэгээд нурууны шохоожилт, үе хоорондын шингээ алдагдах, хоолойны ангийн гэдэг өвчнөөс болоод үе мөчөндөө орсноосоо болоод ревматизм гэдэг маш хүндрэлтэй өвчин. Энэ бүх тохиолдлууд онцгой үр дүн үзүүлдэг. Ийм бүтээгдэхүүн манайд уушигны бүтээгдэхүүн байдаг. Энэ маань өөрөө яадаг вэхээр уушигны архаг бронхит, архаг астм, хий ханаалаг, уушигны хатгаа, уушигны хор тавдартай хүн хүртэл хэрэглэх заалттай ийм бүтээгдэхүүн байдаг. Илэгний бүтээгдэхүүн маань илэгний цирроз, хатуурал, илэгний өөхлөлт, илэгний томролтын үед хэрэглэдэг. Жишээлбэл манай илэг дархлаа гэдэг бүтээгдэхүүнийг хэрэглээд 53 настай өмгөөлөгчийн ажилтай Амгаланбат гэдэг хүн маань илэгний цирроз гэдэг өвчтэй сүүлийн 10 жил онцлогдсон. Солонгос улсад бас орч дэмжлэгээ илэгдэг хүн маань манай илэгний бүтээгдэхүүн дархлаатанд хавсарч нэг курс хэрэглэсний дараа 55 бүхэл байснад 26 бүхэл болж бүр эмчин хүртэл гайхсан ийм тохиолдол гарсан. Эрүүл тарих гэж манад бүтээгдэхүүн бий. Төв мэдрэлийн системийг эрүүлжүүлээд архины донтолтын эсрэг архаг нойргуудлын үйлчилгээ үзүүлдэг энэ бүтээгдэхүүн маань 10 жил архи уусан, архин донтсон хүнд хэрэглээд архины дуршил нь буурсан. Сүүлийн 2 сар бол ерөөсөн найз нөхдөйгөө уулзсан ч архи уухгүй байгаа гэдэг ийм сайхан үр дүн гарсан. За манай компани хэрэглэгч та бүхэндээ зориулаад намрын онцгой супер хямдрал зарласан байгаа. Энэ бүтээгдэхүүн маань үндсэн үнээсээ 45% хямдралтай байгаа. Тэгээд цөөхөн хоног үлдсэн тул хэрэглэгч та бүхэн бид бүхнийг зориорой. Ахмадуудаа баярлуулъя хамгийн супер шагналтай шоу тоглолт 2017 оны 9-р сарын 30-нд 19 цагаас UB Palace-ийн концертын их танхимд ердөө ганцхан удаа болох гэж байна. Тоглолтод Монгол Улсын говийн жүжигчин Лалантай, Чулуун хүү, Инх цул, Батбаяр, соёлын тэргүүний ажилтан Бат сайхан, Батулд, Идэр Жавхлан, Чин болор, Чулуун Баатар, Энхмэнд Бурмаа болон бусад уран бүтээлчид оролцсноо. Азтай үзэгч таныг автомашин этгэлд хамбад бараалхах эрхийн бичиг 10 хүн, манжуурын аялал 10 хүн болон бусад супер бэлгүүд хүлээж байна. 9-р сарын 30 шүү. Таньна энэс хоцолж болохгүй шүү. Тасалбар хүргэлтийн утас 86 86 86 86 86 86 76 86 Ахмадуудаа баярлуулъя. Тоглолтын ерхий ивент итгэгч Эко Байгаль Тур компани